За сайн байцгаана уу. Гэрийн нөхцөлд эрзээ ашиглан мөр урамтлагаа хийх дасгалыг хийж үзүүлье. Эхний цэл мөрний үндсэн шахалтыг эрзээ орлож шахна. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За, дасгал хооронд 30-аас 40 секунд амарна. А, ергөөдөө энэ дасгал маань мөрний урд тал болон хажуу тал хэсгээр орлог учраас заавал нэг юм уу хоёр орно гэсэн оролт байхгүй. Өөрийнхөө чадах хэмжээгээр олон орох тусам үр дүн маань илүү гарна. Өнөөдөр болохоор хоёр оролтоор жишээ авч үзүүлье. Дасгал хооронд амарлтаа амьсгаагаа гүнзгий авч тайван алхах маягаар амарч болно. Хоёр дахь оролт. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За, энэ маань мөрний урд талд орно. Одоо мөрний хажуу хөшгийг хийн. Ер нь мөр бол хүний хамгийн том харагдуулдаг булчин. Манайхан мөрийг их дутуу орхитуулаад цээж гар нурууг маш их идэр болохоор мөрийг жоо орхитуулаад байдгаа. Мөрний булчин өрчих тусам эрэгтэй эмэгтэй гэлтгүү хүний бие ерөнхийдөө зэгцтэй том харагддаг байгаа шүү. За, мөн айдл дасгал хооронд 30-аас 40 секунд амарна. Оролтыг өөрийн нэг ажлын тухайн өдрийнхөө амралт ажлын ачаалалаас тааруулж оролтоо өөрөө тохируулж болохоо шүү. Мөн тоогоо. За, хоёр дахь дасгал маань мөн айдл эрдэн дээр гიშгээд одоо сая урдаа хийсэн бол одоо ардаа. 1 2 3 4 5 6 7 네. 요스. 바로. 바로 믹. 바로 예. 자, 엔 다스갈 마 머르니 하주틀 болон 아르틀 ордог. 만아흐니 이히흐 가르그득 알다 요우 이히흐 머르니호 урдлыг хийгээд байдаг. 머르니 урдлыг хийхэл 머르 том болчих юм шиг 알골트타 байдаг. 약 운데 볼 머르니 아르틀 머칭 사이 이히흐 임볼 머르 өргөн том харагддаг байгаа. Тэгэхээр 30 өмсгөр их гой тэгшгэн мөртөө тийм зэгзэгэр харагданаа гэсэн үг байгаа шүү. За энэ дасгалыг би тоог нь 12-оор хийгээд байгаа. Манайхан болохоор өөрийнхөө ачаал амралтыг тохируулаад тоог нь хэд хийж болно. А ер нь бол олон тоогоор олон орох тусмаа гарах үр дүн маань илүү гэсэн үг шүү. Мөн адил 30-аас 40 секунд дасгал хооронд амарна. Амрахтаа зүгээр сууж амрахгүй айл олох амжилтаа сайхан авч гаргаад алхаж амрах нь маш их үр дүнтэй шүү. За хоёр дахь оролт. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За, ингээд мөрнийхөө ард уртлыг хийцээ. Одоо хажуутлынхаа мөр айл өргөн болж том харагдуулдаг тасглаа юм. Энийг болохоор манайхан жим болохоор гантелтэй алтар хийдэг. Энийг гэрийн нөхцөлд эрзэн ашиглан яаж хийх та бүхэндээ харуулъя. Мөн адил эрзэн дээр гიშгээд гантел барьж байгаа юм шиг хоёр ташаан дээр хийсэн. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. Энэ тасгал маань мөрний хажуудалд ордог мөрийг урд тал атлаас өргөн болж харагдуулдаг тасгал байгаа. Энэ тасгал зөвхөн эрэгтэй хүн гэлтгүй эмэгтэй хүн хүртэл хийж болно. Эрзээ ашиглан. Эрзээ ашиглах маань эрзээ болохоор өөрийн жинг хийж ийнэ гэсэн үг учраас ачааллаа тоогоо өөрөө тохируулахад эмэгтэй хүн хүртэл хийж болох байгаа шүү. Мөн энэ тасглаа хоёр оролт хийж таадтай өнөөдөр үзүүлье. Энийг гэрийн нөхцөл 4 болон түүнээс дээш тухайн өдрийнхөө ажил болон хоолтын харж байгаад хийж болно. За, хоёр дахь оролт. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12.
За ингээм мөрний гурван цал ерөөдөө эрдэнтэй хийхэд болно. Энийг оролтын болохоор 4-5 татамжийн тоог нь болохоор аль болох өөрийнхөө биеийн ачааллыг тааруулан 20-с дээш хийх юм бол илүү үр дүн гарах байгаа шүү. За дараагийн эрдэнтэй хийж болох гэсэн маань 3 толгой мөн бас гэрийн нөхцөлд эрдэнтэй хийж болно. Мөр хийж байгаа тохиолдолд 3 толгой баг зэрэг ажилтдаг болохоор мөр 3 толгой юу нэг хослох боломжтой асуулт шүү. За одоо энийг бол ерөөд жим маа хийдик манай залуучууд их сайн мэднэ. Франц тасгал гэж хэлдэг 3-3 толгой үнцэн цэцлэх. Энийг эрдэнтэй оролж яач хийх вэ гэхээр мөн адил эрдэн дээр гიშгээд дээшээгөө өргөөд тохоогоор дуулах юм. Нэг. Хоёр. Гурав. Гурав. Тав. Гурав. Одоо. Хэв. Юус. Гурав. Нэг. Гурав. За энэ дээр гад зорч нэг алдаа байгаа. Энэ маань юу вэ гэхээр ингэж орж байгаа дэндүү гарынхаа зай ингэж холдуулах юм бол 3 толгойг нэг орж өгөхгүй. Айл алх ойрхон эрдэнэ ойрхон бариад чихрүүгээ гараа ордуулж ингэж хийх юм бол илүү 3 толгойг орж өгнө. Айл алх чихрүүгээ ордуулдаа гарынхаа зайг ордуулдаг гэсэн үг. Ингээд хэд зайг нь холдуулчих юм бол нэг ачаал авахгүй гэсэн үг. Ойртууллаа. Энэ шүү галж алах алдаа маань. Энийг мөн адил би өнөөдөр жишээ болгож 1-2 оролт. Энэ манайхан бол гэрийн нөхцөлдөө 4 орж болно, 5 орж болно. Тухайн өдрийн өөрийнхөө биеийн байдлыг ашиглаад орвол илүү гарах үр дүн маань илүү байгаа шүү. За дараагийн тасгал маань 3 толгой тасгалыг нэвтаршуулах тасгал байгаа. Ингээд бүтэн дээр эрдэн дээр хоёр өөрөөр зэрэг гიშгээд эрдэнэ нэг гараараа нийлүүлж хатгаж бариад гараа дэше өргөлөө. Зүүн гараараа баруун гараа түшиж барьлаа. Нэг доош айл болох. Сайн боолгож өгөөд дэше 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За эсрэг л та мөн адил 2 эрдэнэ нийлүүлж барин хад 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12. За энэ дээр аль болох доошо сайн буулгаад дээшээгээ дохоод тгшилдэ. Доошоо барьж буулгаад дээшээгээ дохоод тгшилдэ. Удаан их тусам 3 толгой өчн маань илүү ачаал авч чилэх байгаа. Мөрч бай, 3 толгойч бай, ер нь тасглаа хийж байгаа тохиолдолд темпийг удаан ажилуулж хийх юм бол өчнгөө өвдөх тусам гарах үр дүн маш сайн гарна. Тэгэхгүй манайхан тоон захирагдаад цагнд баригдаад хийдэх тоогоо гүцэх гээд хурдан хурдан хийх бол маш буруу. Чанар үр дүн маш чухал байгаа шүү. Тэгэхээр аль болох барьс игээд удаан болгоно. Барьлаа. Болглаа. Ер нь бол тооны тасгалын тоо нэг чухал биш, гүйтгэл чанар маш чухал шүү. За тэгээд эрдэнтэй гэрийн нөхцөлд мөр 3 толгой хийх тасгалыг та бүхэндээ хийж үзүүллээ. Тэгээд гэртээ манай хийж хэвчээвэл 20 зэр карантин дуустал ядаж биеийн формыг хадгалаад эцсийн хоолоо зөв зөвхөстэй шингээгээд фитнес маань онгоход форма бариад орж ирэх бас их боломжтой шүү. Тэгээд сэтгэл хөдлөл хаанч юугарч тасгалыг хийж болно. Баярлалаа та бүхэндээ.